Сайн уу, хүүхдүүд ээ? Өнөөдөр бид хоёр ийм гоё юм задтана. Манай эгч их амттай бидүү гэж байгаа. Миний бялцхан амьтад гэж байгаа. За, амбаа хайдаг амаар байгаа вэ? Би энэ тэгээ энийг амаар амааргүй байгаа энэ. За, тэгээ амаар байгаа чинь. Амаар байгаа энэ хоёр. Энэ шейкерс төр тэгээ муур. За, задтыг. За, эндээс нь задтана. Хаачаа заддаг. Энэ юу вэ? Гараараа татах юм байна. Гараараа. За, дүү маань ингээд татаж байгаа. Нэг төрөх. Юу вэ? Ваа, миний тустай тустай. Хөөх, гүр содонгийн өнгөтэй баян бацаг байна шүү. Гэж та хайч. Six байна. Six нэр нь юу гэдэг юм бод? Нэр нь мэдэхгүй, зүгээр six гэдэг нэртэй. Six. За, одоо минийхийг задтана. За, одоо манай эгч задах гэж байгаа. За, би эндээс энэ, энэ, энэ тэгээд энэ бүгдийг өсөж байгаа. Аймар хөөрхөн царайг нь хардаа. Тат хэсгийг нь ураар хайч. Нэг жоохон сонио урагддаг. За. За, одоо хайрцаг гарч. Оо, жижигхэн баацаг. Жижигхэн байна. Миний харъя да. Үүнийх арай том байна. Минийх арай жижиг гарч ирэх. Гэхдээ ууртай. Аа, миний өсчихсэн. Энэ яа хөөрхөн юм бэ? Нэг одоо би цүнхнийхээ оостой хийгээ тавина. Аймар гоё юм. Тийм ээ? Одоо бамбааха бид хоёр дээр ийм тэгээ ийм гарч ирсэн. Аймар гоё. Сквич тэ. Миний энэ доторх хүнийг нь танд жоохон аймар гоё юм. Би энэ хайцгаа өөр таадахтаа би энэ хоёрыг хийсэн. Гоё байна уу миний дүү? Гоё. За, баяртай. Одоо дараа манай баг дүү өөрөө хийсэн box, 3 настай дүү маань өөрөө хийсэн box ыг одоо та нарт задтуу. Bye bye.